бол зүгээр нэг хуулинд өөрчлөлт оруулаад хаях асуудал биш л дээ. Үнэхээр Монгол улсын одоо Монгол улсын үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдал одоо ноцтой аюул учирсан харанхуй дэлдэж байгаа асуудлууд их байна. Сая одоо бид тээр харт амхны талаар асуусан. Монгол улсын далд эдийн засагт байж байгаа 20 тэрбум төгрөг одоо энэ харт амхын зарцуулагддаг байсан бол 113 болчихжээ. Илүү заяа сайдаа. Эрүүгийн хуулинд өөрчлөлт оруулад ингээд болчлоо гэж ингэж бодож байгаа бол том эндүрэл болно. Харт амх гэдэг юм чинь бол Монгол улсын эдийн засаг одоо энэ Монголын ирээдүйд одоо маш их том хортой юм үйл явдал учраас энийг яриад байгаа ш. Ийм цөөхөн минутанд одоо би энийг ярихаас өөр арга байхгүй байна. Маш гол ярих асуудлууд байна. Энэ Патвин 40 зөвлөмж гэж байгаа. Энэ 40 зөвлөмжийг ингээд уншихад үзэхээр бидний хийх ёстой ажил ш. Саарал жагсаалтанд бол тэр нэг үл хөдлөх хөрөнгө, тэр нэг үн чулуу молуу гэдэг юм дөрвөн төрлийн юмар хязгаарлах юм бол маш том эндүрэл болно. Саарал жагсаалтанд ягаад орсон гэхээр энэ одоо гемт хэрэг толгоцсон улсуудаа та нар холбогд харах хэмжээнүүдийн шийтгэлийн үзүүхийг өгөхгүй байна. Энэ тулгымцсан одоо энэ гемт хэрэгтэй холбоотой өмч хөрөнгө гэдэж авсан энэ юм чинь шударга шуугаар шийдэгдэхгүй байна гэсэн юм байгаа. Дээрээс нь маш том одоо энд бид нар бодох ёстой асуудал энэ гадны хөрөнгө оруулагчтайгаа хил хамаа олох асуудал. Ийм маш гол асуудлууд байгаад байгаа байхгүй юу? Тэгээ бид нэг дөрвөн асуудлыг л хийчихээр л одоо бүх юм их сайн сайхан болчихно, саарал жагсаалтаас гарчихна гэж. Яг ярих юм бол энэ дөрвөн асуудал дотчиж саарал жагсаалтад оруулах тийм асуудал бол байхгүй. Ингээ ярих юм бол маш их юм байна л да. Тэгээ одоо энэ яг хуу урсгалаар ажигсан асуудал юу? Яг нөөтийн урамшууллын системийн далд эдийн засгийг ил болох. Энэ ягаад далд эдийн засаг гэж яриад байна гэхээр энэ мөнгө хаалчны далд эдийн засаг дараа явагч байгаа шүү дээ. Энэ нөөтийн урамшууллын систем гараад энэ 15.7 байсан энэ далд эдийн засаг бол 9.2 болж уурсан байна. Энийг бид дахиад буурна гэж хүлээлттэй байж байгаа. Ягаад гэхээр сая татварын одоо багц хууль аж ахуйн нэгжүүд үнэхээр одоо тийм таатай нөхцөлийг бий болгож байгаа. Гихметийн одоо цаашаага авч хэрэгжүүлэх асуудлууд бол их байна шүү дээ. Энэ болгоныг л одоо бид нэр авч үзье гэж ингэж яриад байгаа юм аа. Ер нь бид нэг тэгээ цаашаа хаашаа яваад байгаагаа одоо бас тодорхой болох цаг одоо болцсон байна. 90 онд одоо зах зээлийн эдийн засаг шилж нэ. Одоо бүгд өмчтэй болно өмчил гэсэн. Юу өмч өвчил гэдээ явуулсан. Өвчилсэн. Китгэн хүнд очсон. Дараа нь төр дөмж байдгүй юм аа. Төр оролцдгүй юм аа. Төр битээ оролц гэсэн. Төрийн зохицуултаа хайсан. Өнөөдөр ингээ Монгол дампуурч байгаа. Тэг хаашаа яваад байгаа. Энэ хугацаанд валютын сангийн хөтөлбөр 6 удаа орцсон. Саарал жагсаалтанд 2 удаа орцсон. Гэхдээ бид энэ саарал жагсаалтанд ороод байгаа улсууд энэ цаавраад яваад байгаа шүү. Тэр Америк, тэр Англи, Канад, Австрал гэдэг. Гэт ийм юмнууд байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэг тийм дөрөвхөн юм өгсөн. Энэ одоо энийг л одоо хийчихвэл сайн сайхан болчихно гэж ингэж эндүрчгүй хэрэггүй. Бид нэг 30 жилийнхаа явж ирсэн үйл замдаа одоо дүнэлт хийх хэрэгтэй. Одоо өнөөдөр энэ дотор ярьж байгаа усууд бол маш их буруу яриад. Гол юм олж ят оншаа бол зөв тогтоохгүй шүү дээ. Ийм зүйлүүдээр анхаарах шаардлагатай. Тэгээд энэ асуудлыг олон дахин ярих шаардлага гарах баха. Дэн дээрээ ярья гэж бодож. За, зарчмын зөрүүтэй сандын томилор гişүүд үг хэлж дууслаа.